ойр дүр ямар их дарк кино оруулаад байгаа юм бэ гэж үч төчнөө коммент ирсний үднээс ганц хоёр өдөр танарт нар харуулдаг юм уу гэд энэ хөвчлөгийг хийж байна. Энэ удаагийн бичлэгээрээ тэм сериосны биш үйл явдал нь хурдан өрөндөө үзэхэд маш сонирхолтой exit их action comedy киног сонирхолж байна. 2019 он гарсан бөгөөд тухайн жилийн шилдэг кинонуудын нэгт зүй өсөр тооцогдож байсан. 30 гарсан хэдий ч иргэлсэн ажилгүй ээж автагаа амьдрах залуу болон түүний краш тохиолдох айл явдлыг харуулнаа. Ингээ бүгдрээ энэ удаагийнхаа бичлэг рүү орцгоо. За тэгэхээр манай киноны гол дүрэн залуу бол эрч хүчээр дүүрэн жигнь хийж бүтээдэг дээрээ алмаар байгаа хэдий ч хийх ажилгүй 30 гараа явж байгаа ингийн нэг залуу. За яг хөө тэгээ тэр гудамжинд амьдрах хүмүүс бүгд л түүнийг лүүзер л гэж хардаг. Хардаг ч яг хөө яалчгүй л жахан лүүзер. Хамаатны дүүн нүрэлт таархаараа найзуудаасаа ичээд холур тойрол явдаг багт яг хөө тэ. Ингээд очиод л ажлын ярилцлагын хариуч ирээд маньхан угаас тэнцээгүү. Ээж аавгаа хамтар амьдрах бөгөөд дээрээ нэг ихчтэй. Ихч нь тустаа гарсан ч гэсэн дүүдээ ирж санаа тавина. Наад өсмсөөс бол бүх нэг гэр оронгоо арчихын шиг л байх энэ төр гэдэг. Мань хүн ганц хобби та тэр нь хиймэл хатан даврах. Түрүү харсанчлан ер нь биеийн тамирын талын юм багхгүй юу? Яагаад энэ замаар явсан бэ гэсэн чинь ерөөсөө л их сургуультай нэг охиныг амар том краш хийдэг л байсан юм байлаа. За тэгээ буцаа үйл явдалтай оръё. Их ч наад өсмсөөс суулаа чиг загнаал байсан учраас өнөөдөр ээж их нь 70 насны төрсөн өдөр. Ёсто байдаг мэддэг бүх хамаатнууд нь цуглнаа гэсэн үг. Мэн хүний суусан ширээн бүр нэг бацаануудын ширээ. Тэгснээ тэндээс тед нартай хийлгүүлээстэй. Агаа та унтаж босоод 0 орчоод буцаал унтаад ямар гоо амтрт юм бэ? Яг л миний мөрөөдлийн амтрал байна гэж авсан. За тэгээ зураг хөргөө татуулаад тоортлаа хэдр үлэхэр болоход яг яагаад энэ газрыг сонгож ирснийг мэдчих авнаа. Энд нь крашны ажилтг л واخхгүй юу? Тэг нэг худлаа санаандуу таарж байгаа хэвчээ. Энд ингэж таарах гэж өдр гэл хөөхөн. Ойрд ажил амьдрал давгүй юу? Юу хийж байгаа гэхтэн юу ч удтын бүүмэд нэг газар менежер хийж байгаа л гэж аваа юм. За тэгэхээр энэ хоёр өмнө нь яг юу болсон бэ гэхээр их сургуультай мань хүн сэтгэлээ илчлэл фейлж исэн байхгүй юу? Мияне оппа. Ури цигэмчхэрэн пёнан оппа донгсэнг сайхруу чинэ за. Аа нэр тэглөө тийм боллоо. Юу л эсэ санахгүй шүү дээ. За тэглээ би нэг сүртэй хүлээж авах юм шүү дээ. Яагач вэ? Бөрөлөс сар сарнтэ бүр. За тэгээд ус уух цөхөөгөө ахагч нартайгаа золож мэнэлж яваал нөгөө талд нь дуулж бүжгсээр байтал энэ хүлээ авалт үйл ажиллагаа нь дуусах шатандаа орно. Энд хийхэн дарга нэг сонин нөхөр бий. Бүр шаал pop. Өөрөө олигтой биш хэрнээ худлаа загинсан л баг. Бүгдийг нь явууснаа мана хүнийг л авч үлдээд хойлоо болцож болохгүй мө бодож үзсэн үү энэ гэж ядаргаатай. Энэээр харин нэг том ачааны машин хотын тэг төвдөр зогссноо нэг хорт утаа гадагшлуулж эхлэх нь тэрийг нь харсан хүмүүс бүр зургийн тэрэд аруулаад юу вэ манна нуу энэ. Гэхдээ нэг удсан ч хүмүүс тэр дороо хордож унаал эхэлдэг ба энэ хотын юу юугөл бүрхэх нь. Тэр аяар нэг үүмэн ус чиглэн. Бүгд яар сандралтан байрлагаас гарахад гадаа нь бүр хөл толгоноо олдохгүй үүмэн болж ялгүй байх уу. Тэдний чиглийн ирж яваа асар их хорт утаа. Энийг бужигнаан донд угаасаа эндээс холдож чадахгүй юм байна. Буцаа барилга руу орцгоо яваа л гэнэ. Гэвч энэ үеэр их ч тэр хорт утаагаар амсгалчхан тэр. Багахан амсгалсан ч гэсэн маш их өвчин зовоортой их тарчилнаа. Юу болоод байгааг ойлгохгүй байгаач энэ нь үнэхээр аюултай. Бас утаа нь баг багаар дээшээсээр байгааг ойлгож байгаа. Манай хүн өчнөнд дээшээ гарыг гэж орилж хашгирсан ч бүгдийнх нь утсанд emergency message ирэх хүртэл хинч түүнийг сонсохгүй. Бүрний тэгтлэл үл хөдлөгдсөн лүүсер баг ил байгаа. Ухаан жолоогүй дээшээ гүйсэр нэг юм ирэхэд хаалган цоочтой. Энэ дарга нь бүр юун ч хэрэггүй. Түлхүүрээ өөрөлт доор марцсан юм чи. Буцаад доош түлхүүрэнд явах ямар ч арга байхгүй. Тусгаан хүчнийхэн ажиллаж байгаа хэдий ч хорт удаа юунаас үлддэг хараахан олоогүй бөгөөд хүмүүсийг л нүүлгэн шилжүүлэх үйл ажиллагааг явуулсаар. Эвдгэн эвдгэ ямар ч боломж байхгүй. Бүр нэг терминатор шиг алга. Түлхүүр авчрах эсвэл гаднаас нь онгойлгох гэсэн хоёр л аргатай. Аврах албаны нэстэг тэргүй замдаа гараад эхэлсэн болохоор барилгын дээвэр дээр л байхгүй бол аврагдаж чадахгүй гэсэн үг. Үнэхээр атсан шалаанд орж байгаа. Энэ үед л Яннам дээврийн хаалгыг гаднаас нь онгойлгох боломжтой эсэхийг ахин нэг лавлан асуун эргэлсэн чгүй ажилдаа ортов. Энэ сонхыг хаглаад барилгын дээврийг нүцгэн гараараа авирнаа л гэж авна. Хитэн давхарч байгаа ер нь баг амин орж байгаас ялгаа юу ахв? Юу юу ос бүч болоод эхлэхэд гэрийнхэн ч түүнийг болиулах гээл ирэн штэ. Гэсэн ч одоо үзээд алтгаас л өр сонголт байхгүй мэт. Ингээл өвхэд өгөө. Өөртөө ямар тааш нэг хамгаалалттай олс бэхлэхэн бэхэлцээ.
Өрүүлж идэж унтахаасүр ажилгүйгээл барьж ичих гэдэг үсэн Яннамынхаа араас бүгдээрээ санаа зовлгүй яах вэ? Яннам харин нүдэрээ арч тархиндаа зурж аваал эхэлнэ. Эхний ээлж нь том боломж юм. Болж гинэ, болж гинэ. Гэрийнх нь бүр видеог олоор авирж байгааг нь харж марцаа. Мань хүн сурстай наргахгүй явсаар л байна. Юуны тулд насаар хатан дэврэлтэр хичээллээ. Assassin's Creed цаашаа. Энэ хүртэл нэлээн сайн, нэлээн холч явсан хэдий ч түүний цааш осно хөрхөө болсон тул тасалгаасүр аргагүй л болж байгаа. Захпас амт хүн байгаа штэ ямар. Ёстой бурхнаасаа гуйсаар байгаа нэг юм гарч ирнэ хөрхи. Эцэст нь дээврийн хаалгыг онгойлгосноор бүгдээрээ ам гарах боломжтой болж байгаа нь. Мэдээж нь аврах ажиллагааны нэстэг тэргүүд нь цөөхөн байгаа учраас тэгж амархан ирээд аврахгүй нь ойлгомжтой. Ахаал толгоогоо ажиллуулах хэрэгтэй. Бүгдээрээ л ам гарах гэж бүх хүч чадал ухаанаа зарнаа. За тэгэд энэ утааны ямар учиртай юм бэ гэхээр нэг эрдэмтэд ажилласаа халагдаад өөрийн нээж илрүүлсэн бүх юм алдсан учраас хувийн үр дүн гэхүүд тийм л хэрэг. Энэ утааны аягүй багаар эхэлсэн ч маш хурдтай үржиж холт харагч байгаа. Арилгахад маш их ус хэрэгтэй л болж таарна. За тэгээ ингээд зүтгэсний эцнийг юм аврах багийнханд харагдаж аврагдахаар болно. Ашгүй аврагдлаа гэхдээ нэсдэг төрхийн дашборд лимитэндээ хүрсэн. Энээс сэтрвэл гинжин тасрахч аюултай гэд илүү гарсан хүмүүсийн үлдгээсүр арахгүй л болдог. Тэг манай хоёр л үлдэж таарч байгаа. Нөгөө хайртай дуртай муртай гэсэн дараг бол дээш доош буруу харсан шигэл. Ганцхан нэм жаваа яваач та гэж гуйсан ч араас ахад ирэх болно гэсээр нэсдэг төрхийн хөөрхөн тэр. Ямар ч та ч одоо гэрийнх нь аюулгүй. Хэдий зүв зүйл хэлсэн ч гэлээ. Тэгээ яаж өлөг байх вэ? Одоо тэгээд энэ жигээр өгөх нь дээл гэж байна. Ахиад нэсдэг тэрийг ирээд авчлаа л гэд хэсэгэн санаа амрах хооронд ойр байх арай олон хүнтэй барилга руу яваа л өгч байгаа. Мань хоёр ч хойлохнаа штэ. Хоёр хүн өлөгтэй дуучин байгаар гаргаж тохиож өгч чадахгүй. Хортуудаа дээшлсээр байгаад мөтгөн барилгын өмөрхөн цаг хугацааны л асуудал болсон болохоор мань хоёр өөртөө өөр аргаар үзэхээр л болдог. Гэрийнх нь ямар тааж аврагдсан. Өнөө ойрлоо маань заллахад мань хоёр хогийн утмат юу гэдэг олцсон бүх юмараа өөртөө баглаж боогоод утааны маск өмссөн гүйжэлгүй яах вэ? Хорт утааны маск нэгтээ ердөө 10 минут хамгаалж чадна. Түүнээс илүү чадахгүй. Өөр барилгын дээвэр гарсанч тэгж хялгаа байсангүй. Харин ч бүр цаг нь дуусах төгсөн. Байсан гас маска өөрөө сольж зүгээл үүж үг учир битүүлэг орхиг өвчхэн зэр. Краш хичнээн чухалч гэлээ. Эцэст нь энэ амьдралд өөрийн амнаас илүү чухал зүйлийг завтлаа батал. Мархан метроны буудлын руу орсон нэмээд утааны маск хайж байгаа байхгүй юу? Таг өөрсдөө ороогоо бооцсон юм чи энийг нь яаж болох вэ? Ерснийг нь юу гэн сосоогүй үлдсэн үүж юм байна. Тэр нэг барилгынхаа дээвэр рүү гарах гэж бас нилээн болно. Гарснаа л Юннаму Кэсэки намайг ингэж хайж яваадахтаа яа дээ. Би өөртөө өгсөнч мартахгүй дээ эдрэ болоод хэвчээсэн чи. Мань Юннам араас нь шатар гарч ирээд утааныхын шүүтэрийг солиол өгч байгаа. Ямар азар шатаас юм те? Айгу хүчээгөө. Юу гэж байна гэж байна? Садарыг ингээд дахиад 10 минут амьдрах хэрэгтэй болсон хоёр маань өндөр барилгын дээвэр рүү гарчих гээл өстой ирвэг дэрвэхээр үзнэ. Цаг ямагт илүү өндөр рүү байшлаа өөрчилж байхгүй бол үхчихгээ болохгүй. Энэ үеэр Яннамын гэрийнхэн хүүгээ аварчих гээл өөртөхөн чадах юу байна хаагастай. Ингээд явж байгаа нэг нууцар дрон хөргөж байгаа хоёр та таарнаа. Хүүг минь олоод өгөөч яа л гэж гоон. Амь гарахын тулд өстой байдлыг тарихныхаа таав хэсэг толтолн ажилуулж байгаа. Хүнчнийгээ сурсан юм хэрэг болно гэж мань хоёрт явж явж хатан дээврэх клубийнх нь хичээл яаралтай аюултай тулгарах үед гар дурах материалаар яаж амд гарах вэ гэд мэдлүүд нь хэрэг болж байгаа байхгүй юу? Тэнд байх хүчний манекенуудыг гаргаж тавиад айгүй ололоо мэд харагдах бөгөөд үүнийг нь ачаар бодлого л авар халтныхаа олоо эрхэн зэр. Гэвч асуудал юу вэ гэхээр хажуухан дага барилгын дотор маш олон хүмүүс байх ба бас л дээвэр нь төгжигдсэн байгаа. Ингээ харсаараад яаж өөртөө амд гараа үлдэхв дээ? Өөрсдөг нь биш тэр хүмүүсийг эхлээд авраа л гин. Бүр нэг аврагдах цаа яг хоёроо. Яг читэл тэнд ойрхон дэлбэрэлт үүсэх бөгөөд үүнийхэн дөрөглөлтөнд хортын утаа улам л хурдан тархаж эхэлнэ. Бушуу бүрл өндөр барилгын дээвэр рүү гарах хэрэгтэй. Ингээ зүгтжээсээ хоёрыг манай нөгөө идчээ манарсаар гаад нэг дроноороо олох нь олсон л байгаа. Энэ бүр зургатаар гараад гэрийнх нь бүгд үзнэ. Ганц гэрийнх нь ч гэлтэхгүй аюулгүй бүст байгаа хүмүүс үзээд бүр стрим хийцээ. Ер нь нэлээ вайрал болчихж байгаа. Хүн болгон тэдэнд амжилт хүсэл мань хоёроостой цагтаага уралдаалгүй нь. Гүсэр эцэст нь цааш явахын аргагүй мухар замтай тулах бөгөөд энэ хүртэл явсан хэдийч ингээд бууж өхөөсөр аргагүй болж бомт. Хид хідэн ч удаа аврагдах боломж гарсан ч азан туцсан. Одоо зөвхөрлгүй яах вэ? Хөөрхөн ажилд орох гэсэн ч тэнцэхгүй. Крашдач гайгүй харагч чадахгүй. Хороо ертөнц ерөөсөө л манаа хүний эсрэг байгаа мэт.
Ингээл эвдрэх шахаал байжсэн чинь өнөөх мөдөг нь үтсэн өчнөө хүмүүс тэр хоёр туслахаар дроноо яваасан байгаа нэ. Яаж ч төрдөө хортгийн утаг тогтоож өгч байгаа. Харин энэ хооронд бас өөрний дроныхон тусламжтай дараах барилга руу осолдох юм. За тэгээ энэ хосороо энэ хоёр маань Батмен шиг л явах юм сансан чинь дундаа арай л гацчихнаа. Ингээ цааш явахын тулд нэг талыг нь таслахаас өөр аргагүй болж байгаа. Эцэст нь аврах алдныхан ирэхэд байн хоёрын бараа сураг байхгүй. Яг буцдгийн даван дээр харах ба каран дээр л тогтож үлдээ амгарсан байдаг. Муу хүүгээ алдчлаа л гэж айсан ч ашгүй өсөн мэн ирж байгаа нь. Өхөл амьдрал дээр тулхад тэр ажилтай ажилгүй байноу хамаагүй шүү дээ. Гэр бүл юм чаа. Үүжвч гэрийнхэн тэгээ холбогдноо. Өнөөх дараашгүй юм чагья чагья л гэж гүйж ирээд худлаа худлаа бүл төсрөөл энэ туслаараа муслаараа гэхэд нь харин ч нэг сэнсэрлэн цогт юм байгаа сте. За тэгээд киноны төгсгөлд манай хоёр маань энэ бүхэн дуусны дараа нэг тустай уулзж болцохоор болсноор кино маань дууснаа. За тэгээ энэ удаагийн бичлэг энэ нэрээр дуусч байна. Энэ сартай ямар тач 1-2 нэг тийм сериосны биш маа хөгжилтэй кино оруулаад ахаад нэг 2-3 нилэн үзэхэд тухгүй болгодог disturbing төрлийн кино оруулна гэсэн ихний ээлжийн бүдүүчлсэн төлөвлөгөөтэй байна. За тэгээ бичлэгэн дээрээ лайкаа дараад хэдүүлээ нэг удахгүй ахаа олцох байхаа. За ингээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяр та. Чао.